цагийнхийн цалин мөнгө төгрөг нэмэгдээгүй байхад бүхдээ сургалтын төгрөг нэмэгдээд байна гэдэг бас урваа хамааралтай байх ахал та. Одоохондоо ер нь мэдэгдээгүй л байна. Ямар ч хэлсэн одоо эхэлж байгаа нэгдүгээр курст орно одоо хоёрынхаа төлөв мөрийг сайн мэдээгүй л байна. 2 сая орчим төгрөг юм шиг байна. За тэр 70 мянган өгөөд ер нь тэнцвэрлэж байгаа болов уу гэж бодож байна. Гэхдээ харин тэр 70 мянга одоо юу гэдэг сургалтаа өгөөд сургуулийн төлбөрийн энэ багассан зүгээр л гэж бодож байна да. А одоо ерөнхийдөө нэг дээр курс бүртгүүлэхдээ 800 хэдэн мянган төгрөг юу нэгдлэр улирлын төлбөрөд одоо бүгдөө бүртгүүлж байгаа. Тэгээд кредитийнх нь өссөн гэсэн моол усан их сургуулийн төлбөр хамгийн их нэмэгдсэн гэсэн мэдээлэлтэй л. Тэрнээс хойш бол одоо кредит мөдөйтэй тооцоог болохоор ойролцоо хэд байгааг дээр сайн мэдэхгүй байна. Манай одоо 2 оюутан байгаа. Ер нь ажил дээр нэг хэдэн дөрөв 2 оюутны дээр гişлэн төрөвний сургуулийн нэгүүд төлж байна. За одоо энэ жил одоо ойлаа сууж байгаа да. Эндээс эхлэв. За одоо нэг нь одоо Монгол улсын их сургууль 350 мянган нэмсэн байх гэсэн шүү дээ. Яа та бол өөр одоо сайн мэдээлэл алгаа.